Баяртай гэж. Хотлоо хотлоо. Аа, за. Аа, энэ дуу хэсэг явсан шүү. 맹당. 지문 삼가. Хүн юм уу хачин чинь? Hi guys. Hi guys, орой минь, энэ блогийг үзэж байгаа өдрийн минь, шөнийн минь. За, одоо ингээ бид хоёр Сөүлээс сая Ханзау гээд Хятадын airport дээр бусан байгаа. Одоо дамжин нислэгээ хүлээж байна. Тийм байна. Тэгээд одоо 9:55-аас нислэгтэй. Тэгээд энэ аваар сэлгүүцэл сайхан явж байна да. За, ингээ хоёулаа хараа ингээд мэддэг хятад үгнүүдээ нэг нэгээрээ хэлье. За, эхлээ чи. Даршив хаан чуба. Аа, нэг нэг үгээ хэлнэ. За, яг ингээд баталт чи. За, чи эхлээ. Ни. Би тэр нэг үсэг утгыг хэлнэ. Би. Оо, үгүй. Юу юм? Буруу, тооцохгүй. За, би хэллээ. Ни гэдэг нь чи гэсэн үг байгаа. За. Би нэг оноотой. Ни хао. За, юу гэсэн юм? 안녕하세요. За, яг хоо за нэг оноогоо дараа яриа. За, одоо би болохоор ни хао ма, энэ болохоор амар сайн байна уу? Сайн байна уу л гэсэн үг л дээ. Гэхдээ ма гэхээр нэг тийм өөр утгатай гэж багш маань хэлсэн байгаа. За, би хоёр болсон. Болог болог болог. Юу хэл. 大家好. Тэр нь юу жаа? Сайн байцгаана уу? Аа, за. За, хоёрыгаа дар. Хоёр. За, ижэн баяртай гэсэн үг. Тийм үү? Хм, 빨리. 谢谢. юу гэсэн юм? 고맙습니다. Аа, богочи. Зүгээрээ яхаа. Ахаа. Тий, мэдэхгүй. Тэг санагдах юм. Мэгуаншин зүгээр илүү. Ни ингэ мэддэг байх. За, бэжи. За, тэгвэл штэ. 漂亮гэдэг нь хөөрхөн гэсэн үг. За. Тийм үү? За, чи хэл. За, хэл. 你在干嘛? Юу хийж байна гэсэн үг байхгүй юу? 你在干嘛? 진짜? Тийм. За, тэгвэл штэ. 你在干嘛? За, тэгвэл штэ. 朋友친구 гэсэн үг. Найз. За. За, чи Файта. хотлоо. Файта. За, байж. Энэ нэг дуу хэсэг явсан шүү. Утгаа нэг Пижо. Ямар юм бэ? Пи. За, тэгвэл штэ. Аа. 朋友. А, 哥哥ах гэсэн үг. 哥哥. За, тэгвэл bye bye. Баяртай. юм байна. За, тэгвэл штэ. Мама. Мама гэж байгаа. Тэгвэл штэ. Папа. Ямар юм. Аа, мэй мэй эмэгтэй дүү хаа. Байхаа гинэ. Мөн мэй мэй. Тийм бай. За, тэгвэл бо би гэсэн үг. 我爱你. Юу гэж байгаа? Би чамд хайртай. Even маш хайртай. За, тэгвэл штэ. Бүү үгүй гэсэн үг. 我不爱你. хэн үнэхээр 아주 매우 гэсэн үг. хэн. За, go. What's up, Beijing? Тийм үг мэдэхгүй. Байлгүй яа. За, ханзын мэдэх юм уу? What's Пиньян бичиглэн мэдэх юм уу? Мэднэ штэ. За, бичиж. В-гээр бичнэ. Во гэдгийг В-гээр What's up? What's up? За, дээр бууж өгөө. Би бас хятад хэл дээрээ би плюс авсан юм штэ. За, бууж өг. За, бууж өг. За, өчигдөр ингээд бид хоёрын шууд шөнө юу 3 4 цагийн үед олсон буудал аа ийм буудал байлаа. Ингээд ийм цонхгүй. Тэгээд ийм зурагттай. Тэгээд 0 0 нэг ийм хөөрхөн. Ер нь бол айгуу дажгүй цэвэрхэн. Маш хөөрхөн цэвэрхэн буудал байлаа. Тэгээд 36 мянган вон гэсэн. За, hi guys. Өнөөдөр ингээд бид хоёр буудалдаа хончоод одоо яг үндсэн буудал руугаа явах гээд явж байна. Одоо та бүхэн дараагийн буудлынхаа өрөөг танилцуулъя. За, ингээд хаалгаар ордог байгаа. Хаалгаараа оронгуут ингээд нэг юм жижигхэн юутай 0.5-аар их юм шүү дээ. За, тэнгүүтээ эндээ нэг юм ортой. Тэгээд эндээ 0 юм шиг байна. За, тэнгүүтээ эндээ юм шкафтай заяа. Шкафын онгойлговол ийм юмтай. Ийм хөөрхөн өлгүүр. Эндээ нэг юм үсний сэнс эндүү байгаа юм байна. За, нэг юм юмтай. За, тэгээд энд нь би чиний юмсан юм уу? За. Цаанаас нь аимс өгд юм болов уу гэж бодлоо шүү дээ. За, юмтай. Please use over complete. За, нэг иймэрхүү юм бичсэн байна. За, ийм хөөрхөн шкафтай. За, энэ зурагт нь одоо YouTube орох нь уу манайхаа, юм бас хэцүү. За, нэг юмтай. Уул нь Netflix-тэй зурагттай харна л болсон. Өө тийм, манайхын хараа, хамгийн хөөрхөн хэсэг нь юм гал тогооны хэсэгтэй. Ийм хөөрхөн гал. Гэхдээ бид хоёр ер нь бол яасан юм аа. За, яг байж эхлээ өөрийгөө танилцуулах юм. Тэгээ Siri Vib гэсэн чинь Siri Vib байсан гэ манайхаа ийм үзэмжтэй байлаа. Scam scam. Гэхдээ яг хөөрхөн цэвэрхэн л санагдаж байна. Энд ингээ манай беби унтаад иж байна. За, нэг ийм газар. Орон нь бол их гоё сайхан тухтай санагдлаа. Эйкон бол сайхан ажиллаж байна. За, байж байгаа манайхаа. За, манайхаа, за, саяны түүхийг яриад өгье. Бид хоёр ингээд айгүй эрт нэг буудлаа захиалсан байсан за юу. Тэгсэн чинь тэр буудал маань яг ингээд өгсөн чинь тэрийг өрөөгөө ингээд цуцалсан за юу. Тэгээ бид хоёр айгүй хурдан өрөө олох шаардлагатай болоод энэ буудлыг олсон. Тэгээ ер нь бол дажгүй боломжийн үнэндээ таарсан хөөрхөн санагдлаа. Hi guys, одоо бид хоёр ингээд Хо Чи Минд байдаг нэг тийм мартад орж ирсэн байна. Үнэн нь ер нь бол айгүй хямдхан юм байна. Тэгээд би юу болсон бэ гэхээр нэг багадаа хэрэглэж байсан, ээж авч өгч ирсэн ийм үс ургуулдаг ийм гоё шампунь олсон байгаа. Тэгээд маск энэ тэр бас их байдаг. Тэр маскын чавлаа, шампунь ангижруулагчийн чавлаа. Ер нь аль тэрний басанд аймар баяртай байна. За, тэгээ манай би энд Hi guys. сойз авах гэж байна. Нутгийн индиан шиг л байж хоёр чи ерөөсөө. Жимс мэмс аюу хямдхан байдаг юм байна. Ер нь бол нэг 100 доллараар бол ер нь хөөрхөн амьдарчхаар шүү. Тийм. За, тэгээд эргээд уулзацгаая. Bye. За, hi guys, энэ чи одоо манай найз залуугаар чи хүмүүс зураг авахуулаад хэвээ сүйд оллоо. Гоё моё л хийдэг шүү дээ тий. За. А манай ч бас English языктай бас аюу аймар English языктай бас зурагчин. Хүн болгон зураг даруулъя, зураг авах гэх юм да. Харин тийм. Сая хамгийн сонин нь яасан шүү дээ манайхаан. Нэг гадаад ах ирсэн ээ. Нэг гадаад ах ирсэн. Миний ядаа зураг даруулсан тий. Тийм шүү дээ. Аймар сонин. Тийм шүү дээ. Яг юм бэ? Яг таамаа тий. Бентон шижаа орж ирсэн. Өө тий, бентон шижаа орсон нөгөө нэг гой туршлага болсон л та. За, ингэсэн за юу. Бид хоёр ингээ нөгөө нэг бентон маркет гэдэг тийш орж үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд одоо яасан Дашкад нэг бандаг авах гээд бид хоёр асуудаг байхгүй юу? Аа. Тэгсэн чинь юу гэсэн? Зүлээ 500 мянган дон гэсэн за юу. Тэгээд ярьсаар байгаад 250 гэсэн. Яаж ярьсан бэ гэхээр ингэж байгаа байхгүй юу? Хэлтэй хүн ч өөр юм. Тэгээ би шууд 100 авъя гэсэн за юу. Тэгээд 550-аас 100 авъя. Харин тий 100 авъя гэсэн чинь аа no гэнгүүтээ 400 400 гэж за юу. Тэгээд би за би явлаа явлаа. Тэгсэн чинь 250 гэсэн. Тэгээд авсан би арай. Миний ачаар за чи 5 дүрсэнктэй болсон байгаа. Энд гоё байшин байна. Бинтан нөгөө нэг зах чинь юу юм бэ? Заавал ингэж үнийг эхэлдэг за юу. Юу ч хийсэн айгүй үнэтэй эхэлнэ. Тэгээд хамгийн гол нь угаасаа заавал ингэж буулгаж авах нь бүр дүрэм за юу манайхаа. Тийм. Тийм. Тэгээд тийм мэддэг ганц үнэ 500. Харин тийм. What's going on, everybody? Good evening. Good. Манайхаа нэр Вьетнам хоол битгий захиалаарай. Харин тийм. Бид хоёр сая хэдээр билээ? Хэдээр шатлаа? 375. 375-аар шатсан байгаа. Ганц халбаглаад үнэрнээс нь авахуулаад ер нь бол за энэ ч бас бид хоёр идэхээр хоол биш байна гэж ер нь бол ойлгосон байгаа. Тэгээд одоо яаж хоол ших юм байгаа юм бэ? Мэдэхгүй. Бараг тэгээ жимсээ идсээр байгаа бараг гураад харих юм шиг байна да. Yes sir. Тийм биш үү те? Чүтэж Хо Чи Мин. Хо Чи Мин гэх хүн байсан юм байна. Бинтан шижаа юу гэдэг билээ? Миний яг Вьетнамд дуудлагаар Бэнг дан. Ингэж хэлдэг байхгүй юу? За, явъя. За, баяртай боллоо гэсэн хөгжилтэй өдөр байлаа. За, яана гинэ? Чи ирээд байгаа юм. Үгүй айлгаа ичих юм. За, дахиад шууд үргэлжлүүлээд явъя. За, шууд ингэж. Тийшээ, чүү тийшээ. За. За, гараа өргөөд засаарай. А, байж яана. 2,000 years later. За жишээлбэл ийм мэргэжлээ. Би ингээл бичлээ гээл ингээл ингэжсэн чи чамтай мөргөлдөө. Тийм яа хүн албай. Мөргөдөөд л хэлсэн шүү дээ. За байж өөр ямар реле хийж болох вэ? А эсвэл хоёулаа ийм реле хийж болох. Би нааш. Би нааш таачтай. Биш ах чинь нам уу хаяад шүү. Йоо. Энэ бүр аймар цуг. Аа. Чи энэ дээр нэг гоё пац. За. Талаас нь Юу толгой өвдөж. За хараа бэбэ. Oh my gosh, oh my goodness. Oh my gosh. Тэгэхээр энэ пац. За. Хийх рeel хайгаад бай. Хараа бүшлээ зогсооч зогсооч. Баяртай би гоё зураг дарж өгсөн. За тэгээд юу байдаг юм аа манайхаа монголчуудаа. Аа жаргалтай хосуудын ерөөсөө нууц нь ерөөсөө найз залуу найз охиндоо гоё зураг дарж өгдөг бол тэгээд жаргалтай хос. Тий. Тийм үү. Би бол тэгж боддог байгаа. За байж couples. Beautiful. За. Оо, нэтэн царай. Анаа. Анаа. Мм, ёстой beautiful юм шүү. Beautiful. Beautiful. Beautiful.